Тэр нэг бөмбөрөөс нэг на бандаг авах гээд очдог өгөхгүй. За. Тэгсэн чинь тэр их ч амар зард тийсэн. Минтэ чанартай юу гэдэг чинь? Чанартай наач амар чанартай. Манай нэг үнслэвч аваа 5 жилийн дараа ирсэн шүү дээ. Яг би хэлсэнээс болсон те. Чанарыг нэг яриж хэлсэн шүү. Сүүнээ ингээд нэг юм цүнх бас асуувал гэсэн чинь. Наач ч өстө минтэ өстө амар чанартай шүү дээ. Айгүй сайн цүнх. Одоо маа нэг хүн юу 2-3 жил барьж байгаа. Энэ оны загвар гэж хэвчээ. Яа, энэ оны загвар? Аа, 2-3 жил өмнө барьсан байна. Өөрөөр бандаж 5 жил өмсд юм уу? Тэр тэг юм. За, эхлээд бандаж 5 жил. Аа, чи яахгүй. Чи ээлэл авах уу гэсэн. За, үгүй жоохон томыг авъя гэсэн. Бандаж тархлаа юу та? Аа, тэг юм шиг баг. Үсний караоке тоглох уу? За, тэгье. За, караоке зүгээр юм. Караоке тоглох байж караоке тоо яах юм бэ? Караоке нь болохоор яадаг караоке гэхээр нөө дуу нь явдггүй чихвчээрээс сонсоод шууд болно. За. За караоке хийх үү? За караоке хий. За караоке хий. За. Караоке хийя. Чихвч зөвлгээд караоке хийх юм байна. Чихвч юм байж ч нэг амар суртай. Караоке хий, караоке хий. Тэ? Бодвол мөөгийн нөө бүрээгээ л үлээх хэлгүү. Аа, караоке хий гадар. Өвшө бодвол нөө шейкэл хийх байх. Мрэний. Чичээр нь болохоор өөр дүү юу? Аа. Тэгэл илчний харахаа те. Оо, наад чи талаа ирсэн заа. Өө юу гэе явах юм те? Аа. За окей. Тэр чадахгүй л гэж асуугаад байхгүй. Аа, тэр өстө асуудал бүр хоёрын юм болж штэ залуу штэ. За харай ба энэ дэр харай. Энийг хавч. Аа. Оо хо хо. I like your style. You make me wanna cry. Now I'm back to see you dance just one more time. Oh, I Дог нь хац юм шиг даа. Хани мөхөрийг залдах гэж байна. За, явж байгаа үстэ. За. Оо, ингэж болохоор ч амар хэцүү шүү дээ. За, энэ ямар дуу юм? Орчлон хайрлаа. За. Бацөх ахын орчлон хайрлаарэ. За, харъ. Би энэ дэр Майкл Джексон хүчлээ. Оо, ингэж болохоор ч амар хэцүү юм шүү. Би бол хожигдох юм байна. Энэ дунд ороод тийш орчлох юм. Тэнцэнхэр тэнгэрийг хайрлаарай. Намрын бутам бүрчгэнэ хөрхи. Айн яваа хэлээ. Насан өндөр ау ээжээ хайрлаарай. Нартын жамн булаачхна ай хөрхи. Энэ гадаад дуу сонсоод байгаа учраас гонхтой юм шиг. Сэтгэлийг аргадж хайрлаарай. Би бүгдээр гадаад дуу сонсоод. Надад станыг арчиж хайрлаарай. Гадаа гудамжид дуулдаг юм шиг. Чи бидний орчлон ганцхан шүү. Аян байгаа мó. Зүгээр өгөн яваад байгаа юм шүү. Амьдралыг зүрхэндээ тэрэн хайрлаарай. За ингэ. Яа, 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 За явсан шүү. Хацар дээр чин буула хайрт мэн. Хүйтэн засар хайлт мэн. Хайрт мурста хонгоор нэ. Хасын дальши хөмсгөн дээр чи.
Ашин ширхэг боосж байсан ёо. Наха зүгээр байна. Зүгээр үгүй. Хайртай чинь энэ арын сайтгаа. Хайлаа бистэй монгор мэлтэй. Шүрэн боголч. Шүрэн боголч. Үй, тийм томдгоо. Хойло гадаатад болох юм уу? За бум бум. Оо энэ хоёр чиас үдцэд Монголдоо тавиад гэл дээ. За тийм. Ямар тав юм? За чи Монгол. Үе тэгвэл бүр наа чи бүр би бүр балах. Shadow. Наа чи амжилттай дуу. Тэргүй гүч өөр хоёр яа цогцох болдог. Тэр дуу тавиад энэ дуугийн тавьчих. Монгол дуу. Нариког тавьчих. За нарико. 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 Let it go гэж. Оо бас дуу тавиарай. За. Юу ээ, Монгол дахь тупаки хамаатан байна гэдэг үү? За. Я энэ айн дээр яваад байна. Mountain tonight, not a footprint to be seen. A kingdom of isolation, and it's look like I'm the queen. The wind is howling like this whirling storm inside. Couldn't keep it in, heaven knows that. Don't let them in, don't let them see. Be the good girl you always have to be. Can still don't feel, don't let them know. Well, now they know. Let it go, my God, let it go. Can't hold it back anymore. Let it go, let it go. Turn away and slam the door. Yeah. I don't care what they got to say. Let the storm rage on. Do you think this was so Chicken will never bother me anyway. Chicken show. Yeah. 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 Бацах сал зэрэг хөршаанти 18 дэлгэр уг нь бол шууд би тавьчих хэрэгтэй байхгүй юу? Тийм тийм амар өөрөө тавилцсан. Өөрөө тавилцсан. Би ингэ гэдэггүй. Энэ уг нь дайчгүй. Тэсүү юм чи нарийн дээ. Би дээрээс хасч байгаа дуулахаар амар өө ерөөсөө юу л аяндаа ингэ баригдчихгүй байна. Аяндаа амар сайн барьсан уу яа яа. Ингэ хоцроод эсвэл ингэ төрүүлээд байгаа зү. За энэний тулан таач. Хөөе надад ч би мэдэхгүй штэ. Хүмүүс минь амьдрах сайхан гээд уншаад явчих. Шүлэн уу шээ тэгвэл. Юу хоран гиш өнгө нь. Яна Монгол. Энийг би хэрүүн таш. Оо бүгдний юм аа энийг би юм гэх юм. За. За ихний юм хэлдэг үлээ тэр их санаа. За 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 дуу тавиарэ. Яна энэ дуу үстэ амир гэсэн баг та. Гэмэжтэй. Энэ дуу гэхдээ гэж агуу гэмэжтэй. Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин төрийн сорхолт Дилгана. Дочин Дилгана. Явж байгаа энэ жоо рокет бэ. Би бас нас. Пах. Хам бэсэн дэл. На чи энэ дээс гарахгүй бэ. Алийн дуулаад байна. За, үжиэсэн бэ. Энд дуу харин их гэж байгаа юм байна. Хам байсан дээр. Энэ яваад юм. Энэ яваад юм уу? Тий, харин энэ яваад юм биш. Амар уддаг. Оо да. За. Зүрхэнд минь гэрэл төрн. Зүдэн чим надад гавайгач. Зөвхөн би нүлэмс дүүрэн. Зөв зоргороо харилна. Хүйтэн дургах цэцэг шин дагжиж би энэ дарсан ч гэлээ бит болтгүй гэдэг бас тийм хүний газар чамаа сонсосоор бүтэн яви чинийхээ төлөө бүдэрч басы бусын өмөн мөнө энэ шүлийн хэн гонгий Энэ шүлийн хэн гонгий
ивэж алгарын нам байгаа. Вау. Чиний эцгүй хамгийн чамда тийм сүлмэ чигүүхээсэн бол дүүрээ дадавштай бол нисэгсэвө. За за за. Ер нь бол аягүй хэцээд юм байна те. Угүй ээ. Өөрөө нэг дуу сонсоод нөгөө явах. Би юм дахиад тэгсэн дэр юм. Яг тэр шууд яцсан болохоор. Хоолын дуу ш зүгээр жоохон орчин үеийн дуу бол та. Сайн. Одоо уун анаг жинхэнэ дуулах хэрэгтэй сах. За уун анаг дуулж үзье. За уун анаг үзье. За уун анаг зүгээр аягүйгээр дуулж үзье бүгд тэ. За ахилтын бол тэгээ бонор. Зүгээр уун анаг. За хэтэрхий байд байд болох уун анаг. Ер нь бол уун анаг. Энэ нэг юм тодорхой байна. Уун анаг. Хамгийн байд байд надад уун анаг. Хам чи бол хамгийн байд уун анаа. Өөртөө чи дом туулчаад гар гоохи хаалч ухаан мөн үү? Энэ хүн бүр гац уу. Хөөе, манайхаа би та нарын фрэнц дээр өөр хүн очих би гарлаа. Дом байд бит. Юу ястал хийчих юм. Хөөе, зөндөө ээж чадчихдаг үл. За тийм. За. Айгуугаар караок очихч бас айгуу хой. Үй, ямар цэцэгч бас болго юм бэ? Нэг хэдэн цэцэгч юм бүр амар сүртэй дуу тий. За, нэгдүгээр биш мөр мөрөөр нь дуулаа. За, эхний мөр. За. Нар на нэгэрэлтээ ичтэй. Амны хоолыг барайрэ. Заримгаа ээжимээ. Эдгэрсаа хүн хараараа дэлхийрт зүнэш шэчэрээ. Арига. Бүэн сайхан дуугаа. Бүгдэн хийгүй ирацаа. Чингэрүү сэтгэлтэй сүүн далаа ээжимэн. Мөгий! Баахан согтуу гарав гэдэг юм байна. Тиймээ согтуучууд игээд найр игээд байгаа шүү. За! Одон майр ихтэй мөртэй оюун суу ээжимэн. За! Цэлгэр тунгуул аргаараа Сайхан үнэртэй янаг цэцээ. Сэмхэн ширтэх буруу дуулсан шүү би мэдхгүй шүү. Сэмхэн чам. Өө чи шууд өгөөд өгөөд явчихсан. Буруу дэвэл шууд. Эльч. Сэтгэл төглөн би дэглэж билээ. Миний бэлгэлсэн
ямаг цэцэг хамэцэр бач чи явсан мурод мурод мухин конигдат архил очи хормхон надад ямар ч юм тормхон зуур болоод өнгөрсөн хачин зангийн чин би ялхсангүй дэдэгэ хаорхон тэтгийг минь чи таадаггүй Хэрвээ чи миний үүсэл бол өвөл юм бол хизээч хайрлахгүй хизээч хайлахгүй би юм шүү цас би юм шүү хиний ч юм уу энэ төр дуу аяна зүрхчээний л хай биш хэрвээ би чиний цэцэг юм бол хизээч хайлахгүй чи мэ амгийн арум тохи битгий зануудаа бидний өвсөн фаврын сүчит засан төстэй шээ ааби чи бара харам чи цаа хэрэгтэй бид хоёрын бара аа бидний орол чирэхгүй сараа. Окей, мууги төрөөс аш ингэж цах. Тасан бараа толсон байна. Мир оролхгүй сараад. Яаж юм бэ? За одоо яг хамгийн сайн орохдоо одоо мууги яваад байгаа үү? Хамгийн сайн орно энэ. Балар ногт гөрч. За одоо хоёр гаргаараа заяа. За гарах гэж юу? Цай ингээд гаргаж. Эцэг ямар хөдөлгөөн. Гэхдээ би олох гэдэг нь өөрөө. Би ярим юуш санахгүй тийм ч удаа. За одоо би ингээд би ихний батгийн өөрөөр жоо. Би шууд ороороо заяа. Харин за. Навчин дэл дэсэн ургасан шувууд. Нараар ханган бичсэн. Цагийн дэлгэрэт. Орчлоо штэ. Орчлоо штэ. Нарны амжилт олоо. Уухийн цэгэр аварч ямар төгтлээ? Охны баярын дуу. Аа. За. Андахараа мөн үү? Аа, тийш дээ. Энийг чинь ингээд сургуулийн гадаа тий. Одоо ингээд төгсч би оюутнуудтай зориулаад уйлалд болчих. Дифференцийн зүгээс. Төгсч буй карантин гэсэн багш төрх юм. Тий. Охны баярыг хийж чадахгүй залуучуудтай зориулаад. Тэгсэн хараад нээж ирээ. Тий, аюухай. Бачаараа бачаар тоглох. Ихэн засны өглөөг унаана санагдууч байсан цэцэг нам чи байсан ч гэрлийн хурд гэрлийн хурд энэ хүн насндаа
Марвел. Нарийн дөрөлнө. Үцхөө. Үе, мог битком төрөө ингэ байна. Аюу, чинь бинэ. Тэгээд тэр хоёр алсан гэдэг нь таваа алсан гэдэг. Тийм. Би өөрөө алсан шүү дээ. Сайн зүтлж. Зүтлж зүтлээд ирдэг. Байсан. Тэгээд моогч баг мээ. Сайн төгшөө гэхний шүүгч юм. Тэгээ энэ л газар суу. Дуугч юм. Яагаад ч чадаагүй аасан юм бэ? Яа би яг гэстэ. Чигээ тоогоо би яваа суу. Харин эхнийхээ сүлд сүлдэт тгээ. Тийм байлаа. Одоо миний яа пал хэрхэн хичээд үзтээ. Хандаж болохгүй. Чи одоо сүнээ дүр нэгэн дээр мартарч унаад энэ дүр нэг л. Могийн төвшөө хоёр тоглочихсон дээр төлөв нэг кино тоглочихлоо. Тийм бай. Та хоёр кинон дээр тоглоход үйлчлээ. Хэр хурдан хугацаанд үйлдэг вэ? Одоо яг камер заримдаа аюул хурдан. Үгүй бэ чи. Могийн одоо камер үгэн штэ. Камер үгэнгүүт за ойлгох хэсэг эхлэв шүү гэл камер үгэнгүүт шууд ойлгох уу эсвэл жоохон бэлтчихээд жоохон бэлтнэ бил. Ойлгох хамгийн хялбар техник юу вэ? Сэтгэл санаага шууд бэлтгэх үү? Шууд амар хэцүү үе бодох уу? Хамгийн хурдан техник бол сонгоно. Юу яаж хийх вэ? Ойлгомжтой штэ. Бүгдөг. Ямар юм аа? Тэгээд ташаа бол стендээр яг зураг авалт нэг хэлэх юм шүү дээ. Тэгэл гэж яаж тоглосон юм яг өнөнг олосоо ойлсон юм. Яг ихтэй яг олосоо ойлсон. Тэгэл өөрөх сценүүд тийм сериал тоглочвол бүрдэгдүүлэл яваад хүм. Кино дууссан. Тэгвэл бид энэ дэстэй. Ингээ явж байгаа зүчиг хараа. Хүчи уйлсан юм. Ингээ явж байгаа зүчиг хараа. Уйлах сарал тоглосон байх. Ингээ явж байгаа юм. Йог инээ. Эрэгтэй чууд нь ихэнэ. Тэг эмэгтэй чууд нь яаж болох вэ? Эмэгтэй чууд нь одоо яах юм? Эмэгтэй өвддөг юм юу? Хөхрийн юм шүү. Ой,
바로 чаан үүлэв дэ шүү. Аа. Чаан үүлэв чаа. Ээж аваач айхгүй шүү. Жохон. Тэгээ багш. Йоо, за болив болив. Йоо, төсөө зал болно гэж хэлсэн гэдэг. Yeah, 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 yeah.